За ер нь бол зүгээр мэдээллийн технологич өөрөө хэл хязгаар байхгүй. Нэг гоё сайхан тэр штэ виз хэрэггүй. Дуртай газараасаа дуртай ажиллаа хийдэг, дуртай оюун санаагаа уралдуулаад хүссэн зүйлээ хийдэг. Тэгэхээр энд бол боломжгүй гэж юм байхгүй. Зүгээр нэг л юм дутагдаад байгаа нь зүгээр яг хуу дэмжлэг мэдээж бүх юм шууд эхлээд явчихгүй. Жишээ нь одоо Америкийн нэгдсэн улсын та нар ч гэсэн мэдж байгаа стартап компаниг яаж бий болгоод 5 жил үйл ажиллагааг нь дэмжиж тэгээд бизнес төл тавьдаг шүү дээ. Уг нь бол манай IT паркийн зорилго ч гэсэн ийм л дээ. Гэхдээ зүгээр энэс илүү томоохон дэмжлэг хэрэгтэй байгаа юм. Жишээ нь одоо бид нар мэдж байгаа малчтад тэгэхээр л үнэгүй мөнгө тараагаад идэг. Энэ мэдээллийн технологийн компаниудад яагаад мөнгө өгч болтгоо гэдэг асуулт гарч ирж байгаа байхгүй. Хэрвээ жилд одоо юу гэдгийг 1 тэрбум төгрөг төсөвлөөд за тэгээд нэг 50 саяыг 20 компанид өгөөд тэгээд үр дүнгийн тайлагнаад үнэхээр үр дүнтэй байх юм бол цааш нь дэмжиж явах юм бол мэдээллийн технологийн салбар зүгээр дорол манах босоол. Гэтэл яг сайхан санаа байна. Санаа байгаад нөгөөдхөө хэрэгжүүлэх гэхээр мэдээж тодорхой хэмжээнд заавал хөрөнгө оруулалт шаарддаг. Гэтэл тийм хэмжээний мөнгө байхгүй учраас л ер нь бол тэр болгон сайн гарч ирж чадахгүй байна. Зүгээр иймэрхүү багахан хэмжээний дэмжлэгүүд бий болчих юм бол зүгээр Монголын компаниуд зүгээр мэдээллийн технологийн томоохон өрсөлдөгч болж гарахад бол ямар ч үгүйсэхгүй одоо үгүй гэх бол ямар ч боломж байхгүй. Яг хөө тэгээд дахиад нэг юм хэлэхэд саяны тэр оюутнуудад би аль руу ихэндээ ч гэсэн ярилцлагын ихэн ч гэсэн хэлсэн тэр бид нар бол гүйцэтгэгч нар гэсэн шүү дээ. Бид нар бол гүйцэтгэгч дарга биш гэсэн. Гэхдээ мэдээллийн технологиор сурах төгсчүүд дарга болмоор байвал дараагийн шатны сургуультанд суух хэрэгтэй. Одоо юу гэдгийг саяны тэр мэдээллийн технологийн менежментэд суугаад тэгээд үйл ажиллагаагаа явуулах хэрэгтэй. Тэгэхээр яагаад би энийг ингэ дахин дурдаад байгаа юм гэхээр би их олон компанийнхантай уулзахаар юу гэдэг вэ гэхээр мэдээллийн технологиор сурсан манай төгссөн хүүхдүүд ямар ч бичиг баримт боловсруулах чадваргүй. Ямар ч хүнтэй аятайхан харилцааны соёлгүй гэж. Гэх мэтлэн дандаа нөгөө менежментийн чадрууд нэгтгэх байхгүй. Тэгэхээр бид нар бол юу гэж хэлдэг вөхөр бид нар зөвхөн гүйцэтгэгч бэлдэж өгч байгаа. Хэрвээ тийм хүн авмаар байвал одоо тэрийг төслийн менежмент ч юм уу эсвэл мэдээллийн технологийн менежмент чиглэлээр тусдан сургаж авч бэлдээл гэдэг ийм шаардлагуудыг тавьж байгаа. Үүнтэй адилхан хүүхдүүд ч гэсэн одоо төгсөж байгаа хүүхдүүд ч гэсэн тэр чиглэлээр би говийн компани байгуул захирал болно, үйл ажиллагаагаа явуулна гэвэл та мэдээж мэргэжлийн эзэмшихийг нь хажуугаар нэмэлт тэр мэргэжлийг эзэмшиж болно. Жишээ нь шинжлэх ухааны технологийн их сургууль ямар боломж байдаг вэ гэхээр үндсэн програмаа сурангаа хажуугаар нь хавсрах хөтөлбөрүүдийг сурж болдог. Юу гэсэн үг вэ гэхээр та програмаар сурж ивэл давхар мэдээллийн технологийн менежмент мэргэжлийн хичээлүүдийг давхар үзээд дипломн дээрээ 2 мэргэжлийг бичүүлэх боломж нь байж идэг байхгүй. Тэгэхээр энэ боломж нь их сургуульд нь бүх юм нээлттэй байгаа учраас хүүхдүүдэд бол бас яг миний ихний сая ярилцлагын ихэнд хэлсэн шиг бүх юм хаалттай биш ээ. Нээлт бол байгаа. Бүх боломж нь байж байгаа. Та дарга үйлдвэр болж болно, менежер болж болно. Тэр нөхцөл бол бүгд нээлттэй л байж. За яг Монгол Улсын их сургууль, шинжлэх ухааны технологийн их сургуулиуд ер нь бол биш дээ. Хөтөлбөрийнхөө програмуудын дэлгэрэнгүй мэдээллийг бол тэр болгон тавьдгүй. Яг үндэ бол онлайнаар болоод бол олж чадахгүй баг хэцүү. Тэгвэл олох хамгийн хялбар арга байдаг вөхөр жил болгон шинжлэх ухааны технологийн их сургуулийн хувьд жишээ нь жил болгон хөтөлбөрийнхөө номуудыг хэвлэдэг. Ном. Тэн дотор бүх хичээл нь, бүх мэргэжил нь, тэр мэргэжлийг сурах хугацааны бүх хичээл нь тэгээд оюутан зөвлөсөн зөвлөгөөтэйгөө тийм өөрөөр хэлбэл дөнгөж шинээр хэлсэж байгаа оюутнуудад зориулсан тийм ном хэвлэдэг байхгүй. Тэгэхээр тэр номыг л олж аввал одоо хамаг мэдээллийг олж авлаа л гэсэн. Тэгэхээр яг тэр ном бол ерөнхийдөө хаанаас авч болох вэ гэхээр мэдээж тухайн сургууль дээр нь очиод сургалтын албан дээр нь ороод одоо худалдаж авъя гэдэг ч юм уу. Яг тодорхой үнэтэй байдаг шиг санаж байна. Тэгээд худалдаж аввал олдох байх л гэж бодож байна. Түүнээс биш яг онлайнаар одоо бүгдийг тавьсан тийм мэдээлэл бол тэр болгон байдаг. Тэгэхээр яг сонирхож байгаа хүн бол очиод яг тэр номын нэг давуу тал нь тэр дээр нь яаж сургалтын процесс явагддгийг, яаж хичээл сонгодгийг, яаж дүн тавьдгийг, дүнгийн систем нь ямар юм, дүн дээр хичээл дээр унчуул яах юм, унахгүй л яах юм, дүнгээ зөвшөөрөхгүй л яах юм гэдэг. Ерөөс оюутанд хэрэгтэй бүх зөвлөмжийг бичсэн байдаг байхгүй. Тэр яг тэрийг олоод уншчих юм бол мэдээж хэрэгтэй л байна л да. Зүгээр илсэн хүүхдүүдэд бол автоматар нэг ширхэг очиж идэг угаасаа. Зүгээр илсээгүй одоо 10 жилийн хүүхдүүдийн хувьд бол олж авах ганц вариант боломж нь бол тэр сургууль дээр нь очиж сургалтын албанаас нь авах л. Зүгээр яг зүгээр ер нь бол яг мэдээллийн технологиор сүүлийн үед бол хүмүүс маш их сонирхдаг болцсон. За мэдээ шалтгаан нь юу вэ гэхээр ойлгомжтой бах тий. Facebook, Twitter ч гэдэг юм уу одоо толгой баячууд бүгд л мэдээллийн технологи харахад сайхан л байгаа ах л та тэдний хувьд. Тэгэхээр мэдээж 10 жилийн хүүхдүүд бол мэдээж
юмныхаа гол учир гэхээсээ илүүтэйгээр эхлээд өнгийн хард сонирхоод би бол энэ талаараа давмгаалж их орж ирээд байд юм уу л гэж хардیں۔ Тэгэхээр яг хуу харьцангуй мэдээллийн технологийн мэргэжлэр сурахад зүгээр би өмнө ч хэлсэн тэр лог мэдлэг сайтай математик физикийн ухагтхуунуудыг маш сайн мэддэг байх хэрэгтэй. Гэтэл хүүхдүүд тэр нөгөө өнгө үзмжээр нь сонирхож орж ирчээд одоо юу гэдгийг Facebook гоё эсвэл Apple гоё шүү. Эсвэл ийм төрлийн мэргэжилтэн боломж гэдэг юм уу. Тухайн өнгө үзмжинд дурлж орж ирчээд яг сургалтын хичээлийн хөтөлбөрүүдэд хүндрэлүүд гарна. Яагаад тэгэхээр харьцангуй тийм математик физик талдаа учраас хүндрэл одоо хүндхэн агуулгын хувьд бол хүндхэн мэдээ зүгээр хэлээр сурж байгаа хүүхдээс бол хамаагүй хэцүү. Нийгмийн чиглэлийн сургууль одоо шинэ хуульч гэдэг юм уу нийгмийн чиглэлээр сурж байгаа хүмүүс бол уншаал боддог. Гэтэл бид нар чинь баахан томьёо чийжлэх хэрэгтэй, бодох хэрэгтэй, сэтгэх хэрэгтэй. Маш олон төрлийн авьяас чадруудыг шаарддаг учраас сүүлдээ орж ирчээд нөгөө өнгө үзмжээр дурлж орж ирчээд шантрах ийм тохиолдлууд гардаг байхгүй. Тэгэхээр өнгө үзм сонирхоос илүүтэйгээр учрыг нь олох хэрэгтэй тий. Жишээ нь одоо бид нар юу гэдэг гар утас мессеж яаж яваад байгаа юм? Яагаад 160 тэмдэгтээс илүү явж болохгүй байгаа юм? Энийг яагаад болгож болдгүй юм ч гэдэг юм. Ингэж хүсэж тэмүүлж тэр мэргэжил рүү орж ирэх хэрэгтэй байгаа юм л. За сүлжээ гэхэд л одоо юу гэдэг сүлжээний төхөөрөмжүүд янз бүрийн төхөөрөмжүүд байж хат л одоо энэ дээр би юу хийж болох юм? Эсвэл одоо шинээр сүлжээний төхөөрөмж юу хийж болох юм? Эсвэл одоо гэрийнхаа бүх төхөөрөм сүүлийн үед их ярьж байна одоо home automation гэл те. За энэ жил одоо юу гэдэг home automation руу хүмүүс маш хэмжээний хөрөнгө оруулалт хийж байна. Жишээ нь одоо гэрийнхаа угаалгын машин, одоо зурагт шарах шүүгээ яагаад бүгдийг сүлжээнд холбож болдгүй юм ч гэдэг юм уу. Яг тэр хийх гэж байгаа тодорхой нэгэн бодиттой юм төсөөлж тэрийгэ сурах гэж орж ирнэ үхээс биш саяны хэлдэг шиг би Майкл Цүфгэр барих шиг баян болно ч гэдэг юм уу. Тэгж бодож орж ирэх юм бол энэ жоохон өрөөсгөл болно л тоо. Тэгж л хараад зүгээр яг хуу мэдээж мэргэжил нь өөрөө сонирхолтой дандаа юм бүтээдэг мэргэжлүүч ч гэдэг мэдээллийн технологийн яг хуу ганц давуу тал нь дандаа гарнаас нь юм гарч идэг, юм бүтээж идэг ийм мэргэжил байхгүй. Жишээ нь одоо нийгмийн салбарууд юм бүтээж ийнэ гэхэд харахад хэцүү шүү дээ. Одоо орчуулагч хүн бол орчуулаад л яваад байгаа болохоос яг үндэ орчуулсныхаа дараа тэнд ямар бүтээл байгаа вэ гэдэг хэцүү шүү дээ. Гэтэл мэдээллийн технологийн нэг давуу тал нь хийсэн юм болгоно дандаа барьцтай, үзүүчтэй, сайн муу болсон шууд баг мэдэгддэг ийм л юм байна. Тэгэхээр яг энэ утгаараа урамтай мэргэжилттэй юм хийчээ дараа нь араас нь ингээ харж байгаа. Тийм баг. За яг монголчуудын бүтээсэн юм яг монголчууд бол харьцангуй их хэмжээний одоо та нар мэдээж ЕЕШ ч гэдэг юм уу сүүлийн үед бол манайхан их юу хийгээд байна гэхээр гар утасны програм хангамжаар нэлээх юм хийгээд байна. За одоо баг та нар мэдж байгаа гар утасны програмууд одоо ЕЕШ ч юм уу Android-ийн Play Store дээр оронгууд монголчууд хийсэн програм жишээ нь маш их болцсон байж байгаа байхгүй. За жишээ нь адаглаад та нар мэдж байгаа TV on air-ийн гэхэлтэй гар утаснасаа ч юм уу дэлхийн хаан ч явсан Монголынхаа бүх сувгуудыг үздэг болж байна. Ерөнхийдөө яг нэг дутагдал байгаа миний зүгээс шүүмжлэхэд дандаа тийм нэг хэрэглэгч тал руугаа чиглэсэн хэрэглээний програмууд л хийгээд байгаа юм. Хэрэглээний. Нэлээд тийм томоохон системийн чанартай ч юм уу тийм талын юм одоохондоо бол хийж чадахгүй л байна л. За яг уу энэ нь бас нөгөө тал дээр ямар нөлөөтэй юм гэхээр мэдээж хэрэглээний програм чи хийх юм бол шууд орлого орж ирэх боломжтой гэдэг үүднээсээ хүмүүс хамгийн түрүүнд шууд мөнгө олох боломжтой зүйлсрүүл хамгийн их анхаарлаа хандуулаад байна уу гэж бодож байгаа. За түүнээс биш одоо юу гэдгийг яг одоо өнөөдөр бид нар өөрсдөө бүтээсэн жишээ нь одоо хятад Linux хийцэн ч гэдэг юм уу Монголын Linux үеийн систем гэсэн юм бол алга байна. Жишээ нь эсвэл монголчуудаа өөрсдөө зориулсан системд ашигладаг үеийн системийг зохиоцсон гэсэн юм алга байна. Яг үнэндээ. Тэгэхээр яг нөгөө талдаа ингээ харахад жишээ нь монголчуудаа зориулаад жишээ нь одоо юу гэдгийг Linux үеийн системийг монгол болгоод яг монголчуудад зориулаад ингээ хийхээр хамгийн гол нь хийж байгаа үнд нь ямар ч тийм ашиг харагдахгүй байгаа юм л та. Тэрийг хийгээд хэдэн хүн ашиглах уу ч гэдэг юм уу те. Эсвэл төрөөс нь дэмжиж бүх одоо төрийн байгууллагууд монгол үеийн систем ашиглана гэж заачих юм бол энэ нэг өөр асуулт болчих эхлэх жишээ. Тэгэхээр яг тэр яг нөгөө шууд ашигуд нь харагдахгүй байгаа учраас тэр болгон хийхгүй байна уу гэж хараад байна. За яг нөгөө талаар хүмүүс бол яг монголчууд юу хийж ийн гэхээр жишээ нь гадаадын үнэтэй бүтээгдэхүүнийг Монголдо үйлдвэрлээд хямд байх арга замуудыг сүүлийн үед хүмүүс бас их хайж байна л. Одоо юу гэдэг нь жишээ нь нэг тусгай төхөөрөмж одоо 40-50 мянган долларын үнэтэй одоо мэдээллийн технологийн төхөөрөмжүүдийг Монголдо үйлдвэрлээ 20 мянган доллараар үйлдвэрлэдэг ч юм уу те. Иймэрхүү байдлаар Монголдо хямд хийх боломжуудыг
нэлээ эрэлхийлж байгаа. Залуучууд бас үйл үед нэлээ эрэлхийлж байна. Жишээ нь та нар мэдж байгаа Монголд автобус хийж байна те. Хамаг гаднаас авсан хамаагүй амтхан гээл тарилаа бус хийж байна гэж байна. Яг тэр шиг л яг хөө энэ чиглэл рүү нэлээ гарч ирж байгаа. Тэр яг хамгийн ер нь бол сүүлд нь яг базаад ерөнхийд нь хэлэхэд бол энэ 10 жилийн хүүхдүүдэд зориулсан нэвтрүүлэг гэдэг утгаараа 10 жилийн хүүхдүүд би сүүлд тэр нэг боловсролын яамны хэрэгжүүлсэн төслийг харсан тэр Монгол контент гэдэг 10 жилийн хүүхдүүдийн сургалтын материалууд бүр их хөөрхөн ингээд бүр ангаараа хичээлээрээ бүх ингээд сургалтын материалууд нэг онлайн болцсон байж ороод үзээд байгаа байхгүй. Тэгэхээр жишээ нь яг хуу мэдээллийн технологийн чиглэлээр сурыг гэж байгаа хүүхдүүд бол жишээ нь хамгийн түрүүнд жишээ нь программист болох гэж байгаа хүн би хэн болох вэ гэтэл та тэр системийг хийдэг л хүн болох байхгүй. Гэтэл тэн дотор чинь бүх юм орцсон байж байгаа. Тэр програмыг хийж байгаа хүн программистууд байна. Тэр програм ажиллаж байгаа системийг бүтээж байгаа сүлжээний инженер системийн админууд байна. Тэр систем програмууд ажиллаж байгаа техник хангамжийн аюулгүй ажиллагаа найдвартай хийж байгаа нь болохоор техник хангамжийн инженерүүд байна. Тэгэхээр яг мэдээллийн технологийн энэхүү гурван мэргэжил бол ер нь бол хоорондоо их нягт холбоотой шүү дээ. Нэг нэгээс нь салгаа тавьчих болдгоо. Та програм мэддэг гэ техник хангамжийг огт мэдэхгүй байж болохгүй. За та техник мэддэг байлаа гэд програмыг огт мэдэхгүй байж болохгүй. Заавал дандаа нөгөө хэдийнхаа зах цухаас нь мэддэг байх хэрэгтэй болчиход байгаа. Мэддэг байх хэрэгтэй. Тэгэхээр энэ утгаараа энэ маань өөрөө мэдээллийн технологийн цогц юм болчиход байгаа. Тэгэхээр яг нэлээд олон талын мэдлэгийг олж авдаг. За мэдээллийн технологийн чиглэлээр ажиллаж байгаа хүмүүсийн нэг яг бас нэг ингээ хараад хахад давуу тал нь юмыг их хурдан хүлээж авч сэтгэж ойлгохдоо их хурдан байгаа гэдэг тийм. Тэр нь өөрөө угаасаа мэргэжил нь өөрөө цаанаасаа тийм их шаарддаг гэдэг утгаараа. Тэгэхээр та одоо юу гэдгийг хэрвээ та үнэхээр мэдээллийн технологийн мэргэжлийг сураад амжилтаа олноо олж чадахгүй юу гэдгээ мэдээгүй жишээ нь нар IQ-гийн тестүүд өгөөд үзэх хэрэгтэй. Тэ янз бүрийн. Үнэхээр та IQ-гийн тестийг тэр хугацаанд нь амжаад өндөр оноо авч идчихвэл танд бол мэдээллийн технологиор сурах боломж байна л гэсэн. Гэтэл зүгээр нэг онлайн байгаа IQ-гийн тест бүгэлчөөд тэрний 10-20% нь хүрэхгүй байх юм бол зад мэдээллийн технологиор сураач орог дэмийл гэж. Ер нь бол тэгээд хэлчихэд баг буруутахгүй. Тийм л юм байна. Тэгээ одоо яг ерөнхийдөө би сая хэлсэн. Би шин техник хангамжаар эхлээд төгссөн. Техник хангамж юм. Дараа нь сүлжээ 99 оноос хойш сүлжээгээр явжгаад 2004 оноос хойш мэдээллийн аюулгүй байдал чиглэлээр явсан. Тэгэхээр чин бараг л байж болох бүх салбаруудыг оролцсон байгаа. Тэгэхээр яг би нодлонгоос багшлахаа болсон. Яг багшлахаа болсон шалтгаан нь одоо жоохон юм бүтээе те. Үнэхээр гарт барьцтай Монгол улстай хэрэгтэй юм хийгээд. Тэгээ яг бид нар бол контент фильтр хийсэн. Ер нь бол анхны хөлбөрөөр гаргацсан. За хэрвээ тэр мэдээллийг харъя гэвэл яг ms.com сайтаар ороход байж байгаа. За яг хийх болсон шалтгаан нь ийм л үндэстэй байгаа. Нэгт хүсэл сонирхлынхаа дагуу те. Үнэхээр одоо энэ мэргэжлэр сурчаад юу хийж чадчихна гэдэг хүсэл сонирхлоо нэг хармаар байгаа. За тэгэхээр бидний хийсэн юм бол төхөөрөмжч байгаа, програм хангамжч байгаа, сүлжээнч байгаа. Бүх юм нь орсон. Ийм төхөөрөмжүүд. Тэгэхээр яг контент фильтр учраас яг агуулгын шүүлтвэр гэж бид нар монголоор нэрлэдэг байгаа. За яг интернет дээр юм уу эсвэл ялангуяа сүүлийн үед их яригадаад байгаа шүү дээ. Энэ интернетийн орчноос хүүхдийг их хамгаалъя. Харилцаа холбооны зохицуулах орооноос гэсэн энэ ажилд нэлээд идэвхтэй хандаад эхэлсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл болохгүй мэдээллүүдийг одоо насан туршаагүй хүүхдүүд олж авч ийн терроризмын тухай мэдээлэл эсвэл садар самуун гаж янз бүрийн мэдээллүүдийг шууд интернетээс олж авч байгаа. Тэгэхээр яг бидний хийсэн ажил бол юу юм гэхээр яг гадны контент фильтрүүд бол их байдаг. Гэхдээ бид нар маань монгол хэлэн дээр ажиллаж чаддаггүй. Тэгэхээр өөрөөр монгол үг монгол утгатай агуулгууд орж ирэх юм бол шүүж чадахгүй гэсэн. Тэгэхээр яг бид нар бол яг гадныхан шиг гэхдээ гадныхаас хамаагүй хямд үнэтэй. Тэгээд дээр нь монгол контентуудыг шүүе гэдэг утгаар хийсэн байж. Тэгэхээр юу гэсэн үг гэхээр одоо жишээ нь терроризм гэдэг үгийг англиар хааж чаддаг байхад монголоор өчгөж гэсэн бас хааж чаддаг ч гэдэг юм уу. Ийм байдлаар яг нэг ийм бүтээгдэхүүн хийсэн. За яг 3 янзын хөлбөртөө гаргасан. Томоохон хэмжээний байгууллагуудад 1500 ажилчинтай байгууллагад нэг 100-аас 200 ажилчинтай байгууллага. За тэгээд нэг 10-аас 20 ажилчинтай байгууллагад гээд ийм зөвлөд хийсэн байж. За яг бид нар дараагийн шатанд болж игэл маш хямд байхаар гэрт зөрөөс хөлбөрийг хийх гээд ажиллаж байна. Яг өөрөөр хэлбэл гэрийнхээ одоо айл болгонд баг интернеттэй болцсон. Тэгэхээр гэртээ тавиад одоо хүүхдүүдийнхаа янз бүрийн болохгүй хандлтуудыг хязгаарлах ийм бүтээгдэхүүн ерөнхийдөө бол хийсэн байж. Ер нь бол яг мэдээллийн технологийн бүтээгдэхүүн төгс төгөлдөр болоход нэг дор хаяж 3 жил шаарддаг гэдэг юм байлаа. Ер нь бол
Тэгэхээр яг бид нар бол яг одоогийн байдлаар бол жил хагас хийж байна. Өөрөөр хэлбэл 3 хүн зэрэг ажиллаж байгаа. Тэгэхээр яг тэнд бол юу байгаа гэхээр яг бид нар previous гэдэг үүлийн систем ашигласан байж байгаа. За техник хангамжийн сонголтуудыг хийсэн байж байгаа, тооцоолж байгаа. За дээр нь бид нар Go гэдэг Google-ийн Go гэдэг шинэ хэлийг ашигласан байж байгаа. Тэгэхээр яг энэ хэлийг ашиглаж явах хугацаанд мэдээж маш олон төрлийн програмуудыг тэнд дуудаж сангуудыг бол ашигласан. Тэгэхээр яг одоо тоог нь бол чэйжээр хэлэхэд бол хэцүү, зүгээр яг маш олон төрлийг ашигласан. Тэгэхээр яг бид нар бол шинээр бичиж байгаа гэдэг утгаараа бол цогцороо бол нэг том систем. Зүгээр задлаад харах юм бол зөндөө юм байж байгаа. Зүгээр график очин гэдэг тусдаа, тэрний core хэсэг нь тусдаа ч гэдэг юм ингээд тэрийг бол ялгах юм бол жоохон төвөгтэй юм байна. Яг ер нь бол яг зүгээр гол санааг бол сайн хэлсэн те. Нэгэнт бол одоо бидний хувьд бол хангалттай хэмжээний мэдлэг хуримтлуулчлаа. Одоо яг бүтээгдэхүүн болгоод өнөөдөр яг нэг талаас яг дотооддоо үйлдвэрлэе, дээр нь Монгол үгэн дээр ажилладаг болгоё. Бусад бүтээгдэхүүнээс ялгаж байгаа гол онцлог нь. За хоёрт нь мэдээж болж игэл гадны зах зээл рүү гаргахыг хүсэж байгаа. Тэгэхээр яг яагаад заавал дотооддоо гэж гадагшаа үзэх гэж л угаасаа зорж байгаа. Тэгэхээр яг ажиллаж байгаа хүмүүс маань ихэнх нь их олон жилийн туршлагатай хүмүүс. Программинч туршлагатай хүмүүс байж байгаа, сүлжээний туршлагатай хүмүүс ч байж байгаа. Тэгээ яг бас нэг талаасаа энэ бол бизнесийн үйл ажиллагаа. Нөгөө талаасаа бас нэг челленж юм да. Өөрийгөө нэг сорих бас нэг том шалтгаан болж байна. За тэр түүх бол хаасаагүй л байгаа дөө ер нь бол мэдээллийн технологийн түүх. За яг ер нь бол анх тооцоолон бодох машин гэж гарч ирж байсан шүү дээ. Мэдээллийн технологич нь яг сүүлийн үед л харилцаа холбооны салбартайгаа нэгдээд байгаа болохоос биш анх бол компьютерын ухааны салбар чинь тусдаа байсан тий. Сүүлдээ компьютерын ухааны яагаад компьютерын ухааны салбар, харилцаа холбооны салбар нийлсэн гол шалтгааны юу юм гэхээр бүх харилцаа холбооны систем тоон систем рүү шилжсэн. Тоон систем рүү шилжихийн зэрэгцээгээр бүгд компьютер дээр суурилдаг болсон. Ийм учраас нэгтгэс өөр аргагүй болсон. Ингээд мэдээллийн технологи болсон. Монголд бол анх хизээ бий болсон гэхээр 1986 онд энэ анхны төгсөгчд нь энэ Оросын холбооны улсад төгсөж ирж ирсэн. Тэгээ шинжлэх ухааны технологийн их сургууль дээр анхны тооцоолон бодох анги ЭВМ гэж нэрлэдэг байсан. Тэр анги нээгдэж ирсэн. Тэгээд 86 онд нээгдэж явж байгаад 1991 онд шинжлэх ухааны технологийн их сургууль тухайн үед политехникийн дээд сургууль гэсэн нэртэй байсан. Тэгэхээр политехникийн дээд сургуулиас яг энэ цэвэр мэдээллийн технологийн чиглэлийн салбарууд нь салаад тусдаа сургууль бол салсан өнөөгийн энэ сансарт байрлаж байгаа компьютер техник менежментийн сургууль. Тэгэхээр бол 91 онд анх тэнд сургуульд очиод жинхэнэ утгаараа сургууль гэж хөгжиж ирсэн. Тэр болтол бол зүгээр политехникийн дээд сургуулийн нэг жижигхэн тэнхэм нэртэйгээл явж исэн байж байгаа. За мүйсийн Монгол Улсын их сургууль бол сүүлд шинжлэх ухааны технологийн их сургуулиас сүүлд бий болсон. За ер нь бол түүхийн ярих юм бол шинжлэх ухааны технологийн их сургууль чинь анх Монгол Улсын их сургуулиас салбарлаж гарсан сургууль шүү дээ. Тэгэхээр ууган сургууль нь бол Монгол Улсын их сургууль. Тэгэхээр салбарлуулсан гол шалтгаан бүх инженерийн мэргэжлүүдийн туссан салгаж өгсөн учраас үндсэн Монгол Улсын их сургууль дээр юу нөлцсөн гэхээр дандаа нийгмийн болон байгалийн шинжлэх ухаанууд нөлцсөн юм байна. Тэгэхээр тухайн үед бол мэдээллийн технологи байхгүй байж байгаа. Сүүлд 1996 90 оноос эхэлж Монгол Улсын их сургууль дээр мэдээллийн технологийн салбар үүссэн. Ерөнхийдөө бол нэг ийм л чиглэлтэй байж байгаа. За ер нь бол салснараа бол жишээ нь би одоо КТМС-д байхаараа сайн мэдэх жишээ нь хүүхдүүдийн ур чадвар бол эрс дээшилсэн, жийлэгдсэн дээшилж байгаа. Жишээ нь та нар сайн мэдэх байх робокон гэж жишээ нь техник хангамжийн чиглэлээр сурч байгаа хүүхдүүдтэй робоконы тэмцээнүүд жил болгон болдог. Тэгээд эндээс бол биднэрт олж авсан давуу тал юу юм гэхээр бид нар олон улсад оролцох хэрэгтэй болсон. Одоо байнга жил болгон олон улсад оролцож байна. Энэ маань юу гэж анхаар нэг талаараа хүүхдүүдийнхээ чадварыг олон улсын хэмжээнд шалгах боломжтой болчихжээ. Нөгөө талаасаа хоорондоо туршлага солилцох. Миний хувьд ч гэсэн нэг жил Хонконг руу бага авч явж исэн. Улстай төрүүлсэн баг нь явдаг. Тэгээ очиод бол гадны сургуулиудын ажиллаж байгаа арга барил, тэргэлж байгаа техник технологид харахад бол үнэхээр мэдж авмаар бол олуулштай зүйл зөндөө байсан. За тэрнтэй адилхан сүүлийн 3 жил сүлжээний олимпиад нь олон улс руу гардаг болчихлоо. За програм хангамжих бол аль эртнээс гадаадад олон улсад үзээд эхэлсэн. За Монгол залуучууд одоо энэ хугацаанд хамгийн том давуу тал болж байгаа юм гэхээр Монгол улсын интернетийн хэрэглээний өсөлт
Өөрөөр хэлбэл энэ ISP компаниуд бол маш сайн интернетээр хангаж эхэлсэн. Одоо ялангуяа өр холбоонууд ч гэсэн 4G рүү шилжих гээд миний хувьд бол интернетийн хөгжилд бол үнэхээр сэтгэл хангалуун байдаг. Тэгэхээр энэ боломж нь юу болгоод байгаа юм гэхээр бусад хүмүүсийг нөгөө хэл хязгааргүй орчинд өөрсдөө сорих энэхүү боломжийг л олгож өгч байгаа. Энэ бол өөрөө хамгийн том давуу тал болчиход байна. За нөгөө талтай өөр нэгэн миний мэдхийн хүүхдүүд одоо шинэ олон улсын тэмцээнүүдэд бол сайн дураараа маш их оролцож байна. Нэг талаараа энэ практик дадлага нөгөө талдаа бол өөрсдөө чадахыг сорж байгаа ийм үзүүлэлт. Тэгэхээр ер нь бол шууд эцэст нь хэлэхэд бол мэдээллийн технологийн хамгийн том давуу тал бол Монгол улс бол харьцангуй Азийн орндоо бол интернетийн хэрэглээгээр өсрөнгөө хөгжид тэргүүлэгчдэд орж ирчээд байгаа шүү дээ. Ер нь бол харьцангуй Улаанбаатар хот бол баг интернетгүй айл гэж байхгүй. Яг орон нутагт одоо нэг проблем байгаа нь хүндрэл байгаа нь мэдээж сумдууд. Яг сумдууд маань Монгол улсын энэ том газар нутагт тархсан байдлаас болоод түгээхэд жоохон хүндрэлтэй байгаа даа. Зүгээр энийг стооцсон бол одоо яг энэ хугацаанд хамгийн том олсон олт бол энэ интернетийн хөгжил юм да. Наа чинь их гоё штэ их. Ер нь яагаад энэ мэргэжлийг сонгоцсон бэ гэж. Тэгэхээр яг уу ерөнхийдөө бол би өөрөө 5 дугаар ангиас мэдээлэл зүй гэдэг хичээл их сонирхолтой байсан. За одоо та нас мэдэх бах бидний үед бол одоо энэ 1-р сургуулийн урд байдаг энэ залуу зохион бүтээгчдийн төв гэж байсан. Одоо нэг сургууль болцсон байж байгаа. Энэ дотор чинь тийм мэдээлэл зүйн тийм дугуйлан явдаг байсан. Тэгэхээр би тэр дугуйланд байнга явдаг. Тэгээд анх хэсэг гэдэг хэл сурвал тэн дээр янз бүрийн програм бичиж үзээд л ингээл ерөнхийдөө 10 дугаар анги төгслөө явсан. Тэгэхээр энэ чиглэлийнхаа дагуу ер нь мэргэжлээ сонгосон гэж болно. За яагаад КТМС-ыг сонгосон бэ гэвэл наач нэг сонирхолтой. Шалгалтын сонин дээр гарцсан байсан зарыг хараа сууж исэн чинь ингээд шалгалт авах 3 хичээл байдаг гэсэн тэр үед чинь. Тэгээд мат физик байсан. Математик физик 2 байсан. Дээр нь бүх баг мэргэжил дандаа орос хэл авдаг байсан. Би болохоор орос хэлээр өгөх ямар сонирхолгүй байгаад байдаг. Тэгсэн чинь КТМС тэр жил 3 дахь шалгалт нь IQ-гийн шалгалт байсан байхгүй юу? Орос хэл байгаагүй. IQ-гийн шалгалт. Тэгэхээр надад энэ 3 шалгалтыг өгөхөд би өөрөө бардам тэнцэнэ гэдэгт итгэлтэй байсан учраас шууд КТМС-ыг сонгосон. Түүнээс биш мөсийн мэдээллийн технологиг сонгож болох л байсан. Гэхдээ тэнд орос хэлний шалгалт байсан байхгүй юу? Тэгэхээр хүн дахиад өөрийнхөө туршлагаас хэлэхэд хүн юу чадж чинь тэр өгөрөө шалгалтаа өгөх хэрэгтэй байхгүй юу? Чадахгүй байж одоо тэр шалгалтыг өгнө гэдэг бол өөрөө тийм статаа шүү. Зүгээр КТМС гэдэг сонголт бол ерөөсөө тэр ганц 3 дахь шалгалтны л асуулт байсан. Мэдээлэл зүйгээр сурах нь бол тодорхой болсон байсан. Мэдээллийн технологиор сурна гэдэг бол шийдсэн байсан. Тэгэхээр хамгийн гол нь шалгалт өөрөө одоо хаана өгвөл надад би өөрөө баталгаатай тэнцэж орох уу гэдэг асуулт л тулгарч байгаа. Одоо ч гэсэн хүүхдүүд тэр шүү дээ тийм үү 10 жилээр сурж байгаа хүүхдүүд элсэлтийн шалгалт өгөхдөө ямар хичээлээр шалгалт өгөх вэ өөрөө сонгож байгаа шүү дээ. Тэгэхээр та өөрийнхөө чаддаг юмыг л хийх хэрэгтэй. Түүнээс чадахгүй юм руу гүйжчихэд шалгалтандаа унаад хувааргүй хоцрох бол бас тийм сонь биш. Гэхдээ чаддаг юм чинь таны сонирхолтой нийцэх ёстой л гэдгийг хамгийн сайн анхаарах хэрэгтэй. Түүнээс биш чаддаг мөртлөө ер нь гэхдээ баг тийм байдгүй юм да та чаддаг л бол тэрийг сонирхдаг л гэсэн үг баг автоматар тийм байдаг. Тэгэхээр чаддгүй юмдаа хүн одоо юу гэдгийг очиж шалгалт өгөөд дурлж орно гэж баг байдаг юм даа гэсэн. За мэдээж ялгаа байгаа тий. Би гэхдээ яг манай их сургуулиудад нэг дутагдaltaй тал байдаг л да. Ямар дутагдaltaй тал байдгүй гэхээр ер нь бол мэргэжлийг сонгохоос гадна тэр мэргэжлийг ямар хүмүүс зааж ийнэ гэдэг нь хамгийн чухал байхгүй. Үнэхээр тухайн салбартаа нэр хүнд бүхий одоо чинь гадаадд та нар мэдж байгаа ш. Тухайн сургуулийг авч явдаг гол шалтгаан профессорууд байдаг тий. Хамгийн нэр хүндтэй тухайн салбартаа үнэлэгдсэн тэр хүмүүс л тухайн салбарыг авч явдаг. Тэр утгаараа сургууль нэр хүндтэй. Тэгэхээр би бол одоо юу гэдгийг энэ сургууль нь илүү энэ сургууль нь баг миний хувьд бол нэх бие биенээсээ дээр доор ороод ах юм байхгүй. Ерөнхийдөө бол боловсролын систем их муудсан. Тэрийг бол шууд хэлэх хэрэгтэй. Манай суур боловсролч муудсан. Яагаад тэгэхээр орж ирж байгаа оюутнуудын чадхыг харахад дөнгөж 10 жил төгсөөд ирсэн хүүхдүүд хараад баг Пифагорын теорем мэдхгүй орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр хүүхдүүдийн чанар нь өөрөө маш сулдсан. Тэрийгээ дагаад дээд боловсрол нь өөрөө бас нэлээд сулрцсан. Би бол одоо яг үнэндээ бол дотор нь ажилладаг ч гэсэн энэ дээд боловсролын системийн сургалтын чанарт үнэхээр сэтгэл хангалуун бус байдаг. Үнэхээр чанаргүй сургалт явагддаг. За мэдээж аль талдаач байгаа, оюутандаач байгаа, багштаач байгаа, захиргаанч байгаа, удирдлагч байгаа.
Тэгэхээр би бол энэ илүү, тэр нь илүү гэж бол үнэхээр хэлж чадах ойлал муу байгаа. Шууд хэлэхэд бол. Тэ. Тэгэхээр яг муу гэхээр бас орохгүй гэсэн үг биш. Гэхдээ муу гэдэг нь яг ерөнхийдөө жоохон тогтолцооны хувьд жоохон буруу яваад байгаа энийг шинжлэх ёстой л гэдэг утгаар хэлж байгаа. Түүнээс биш агуулга бол өгдгөрөө өгчл байгаа угаасаа. Агуулга. Тэгэхээр яг энэ илүү гэж хүүхдэд хэлэхээсээ илүүтэйгээр би дахиад нэг юм хэлэх гээд байгаа байхгүй сая. Та жишээ нь одоо юу гэдэг програм хангам сонгочлоо. За танд муйс байна, ШУТИС байна. Та юу хийх хэрэгтэй багшлах бүрэлдэхүүнийг л харгаад байгаа байхгүй би. Тэ? Ямар хүмүүс тухайн салбартаа нэр хүндтэй хүмүүс байна уу байхгүй байна. Одоо ч аюу амархан болцсон шүү дээ. Тухайн сургуульд үнэхээр муйст ормоор байвал одоо чинь сургууль руу нь явж ирвэл програм хангамжийн тэнгэмд очиход бүх багш нарын жагсаалт байж байгаа шүү дээ. Тэ? Цолтоогоо байж байгаа. За хідэн цолтоо хүн байна, хідэн цолгүй хүн байна. Ядчил хувлаад үзэх хэрэгтэй. За тэгээ болдог бол бүр идэвхтэй бүх багшныхын нэрийг бичээд интернетээр хайх хэрэгтэй байхгүй. Одоо ч баг дурын хүний нэрээ өчгөл тэр хүний тухай мэдээлэл гарч ирж байна. Тэгэл гаргаж ирэхэд энэ хүн үнэхээр мундаг хүн бол маш их юм олдно. Тухайн хүний чинь үнэлэх хамгийн энгийн шалгуур дээр шүү дээ. Интернетээр сөрч хийхэд тэр хүний тухай маш их мэдээлэл байх юм бол тэр хүн бол бас гайгүй хүн байна л гэж бодох. Тэр хүний тухай огт мэдээлэл байхгүй сургахгүй л гэж бодох юм шүү дээ. Ер нь бол хамгийн энгийн нэр. Тэгэхээр сонголтоо хийх өмнө багшлах бүрэлдэхүүнийг хар. Багшлах бүрэлдэхүүн чадамжтай байх тэр магадлал тэр сургуулийн сонгож хэлж байгаа. Тэгж зөвлөсөн хамаагүй дээр баха. Тэгэхгүй болохоор яагаад тэгэхээр хоёр сургууль жишээ нь ийм байхгүй чинь магадгүй эндээ програм хангамж дээрээ сайн багш нь байдаг. Эндээ болохоор техник хангамжтай сайн багш нь байдаг. Тухайн нэг салбараар онцгорж болно ш. Тэгэхээр нэг сайн байгаа юмыг салбараар нь харьцуулах хэрэгтэй болохоос биш бүхлээр нь ингэж харьцуулж хэлж бол хэлнэ гэдэг өөрөө бас өрөөсгөл болчихно л доо. Ер нь бол ийм штэ. Бас л нөгөө тогтолцооны гажууд л их сургуулиуд чинь яаж амьдардаг вэ гэхээр оюутны төлбөрөөр амьдардаг тий. За оюутны төлбөр нь яг одоо миний бодлоор бол маш бага байхгүй юу. За сая 800 мянган төгрөг жилийн яг үнэндээ $1000 ч хүрэхгүй тий. Гэтэл цэцэрлэгүүд $1000 байдаг. Та нар мэдэж одоо энэ British School гэхэд $25,000. Зүгээр нэг 10 жилийн хүүхдийн мэргэжлийг сурахын тулд тийм хэмжээний мөнгө эцэг төлөөд байгаа байхгүй. Тэгсэн мөртлөө оюутны төлбөрийг жоохон нэмэхээр л дайм болдог тий. Амар үнэтэй байна гэл. Гэтэл их сургууль чи юугаар амьдарч байгаа юм гэхээр энэ оюутны төлбөрөөр амьдардаг. Тэгэхээр оюутны төлбөрөөр амьдарч байгаа юм чинь мөнгө олж байгаа их усүр нь хичээл заах л байхгүй. Ресерч биш. Ресерчээс мөнгө олох боломж нь хомс болчиход байгаа байхгүй. Тийм учраас ихэнх тал нь тэр сургалт руугаа явчихад байдаг учраас судалгаа хийх гэдэг бол ер нь л хэцүү дээ. Ер нь бол тун хэцүү. Яг хүмүүс багш нар бол дандаа өөрсдөө сайн дураар чөлөө цагаараа судалгаа хийдэг гэж хэлж болно. Түүнээс биш бүр зорж одоо судалгаа хийдэг гэхэд бол тун хэцүү. Мэргэжил хувь хүнийхээ характер тохирохул гэдэг асуулт байна. Би зүгээр яг өөрийнхөө туршлагаараас КТМС чинь ийм хоёр мэргэжил хийцгийг сонин сургууль шүү дээ. Менежмент яг одоо КТМС гэж байхгүй болсон тийм. Менежментийн салбар нь тусдаа тэгээд мэдээллийн технологи. Энэ хоёр ч үг нь хоорондоо ямар ч хамааралгүй хоёр салбарыг нэг сургууль болгох. За ингээд хүүхдүүдийн зан чанар ингээд харж байхад мэдээж би чинь бүх мэргэжлийн хичээлүүдэд хичээд ордог гэсэн. Ер нь нэг тийм нийтч зантай хүмүүс голдуу менежментийг сонгох юм байна гэж би хараад байна. Яагаад олон нийтэд харьцдаг хүн удирдах чадвартай. Мэдээллийн технологиг ямар хүн сонгох юм бэ гэхээр голдуу тийм дуугай, бүрэг тийм хүмүүс нь голдуу мэдээллийн технологиос сонгоод. За тэр дундаа өшөө наривчилж хэлэх юм бол бүр бүрэг тал руу хүмүүс нь техник хангамжийг сонгоод тэр дотор арайгаагүй нийт чинь програм хангамжийг сонгоод идэг юм шиг байна. Яг энэ бол зүгээр миний олон жилийн туршлага байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр нь юунд нөлөөлдөг вөхөр нөгөө зан характер өөрөө мэргэжилд нөлөөдөг. Жишээ нь та маш бүрэг байжээж менежер хийгээд юм уу маркетингийн менежер хийгээ явна гэж байхгүй шүү дээ. Хүнтэй уулзахаасаа хүртэл имээдэг, танилцахаасаа хүртэл ичдэг хүн яаж бараа сурталчлаа явах вэ тий. Тэгэхээр чин нөгөө дахиад өөрийгөө бас нөгөө би ямар зан таран чанартай хүн бэ гэдгээ бодох хэрэгтэй байгаа байхгүй. Би угаасаа манлайлах чанартай. Эсвэл дандаа хүмүүсийг араасаа дагуулж идэг лидер байх юм бол та мэдээллийн технологи сонгож гүйцэтгэж болж яах юм? Хэрэггүй шүү дээ. Сайхан дарга бол менежмент сураад эсвэл төрийн захиргаагаар сураа явах хэрэгтэй байхгүй юу? Та угаасаа олон нийттэй нийтвчж дугаа би гэртээ суугаад ажиллаа хийгээл амьдралаа аваа явчихдаг бол зайнаас ажилдаг программист бол гэртээ суу. Тэгэхээр би бас ямар зан характертай вэ гэдгээ бас бодох хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Гэхдээ яг ихэнх сонголтууд бол тэгжил хийгдэг гэж хараад байгаа. Ер нь бол нийтч нээлттэй хүмүүс нь тэр
менежмент тал руугаа явдаг. За би сая хэлчлээ ерөнхийдөө 10 хүн дугаад нь болохоор мэдээллийн технологи. Тэнд энэ дотроо нэлээд дугаах нь болохоор электроник техник хангам сонгоо явдаг. Арай гайгүй програм сонгодог ч гэдэм үү. Ийм байдлаар ингэ явдаг. Гэхдээ яг нэг бас нэг том давуу тал сүүлийн жилүүдэд бол ер нь бол хүүхдүүд яг миний үед бол бид нар бол маш их тийм социализмын үед өссөн даруулагтай тийм нийтч бол байгаагүй. Гэтэл сүүлийн үеийн хүүхдүүд бол харьцангуй бас юунд давуу тал гэхээр нэлээд тийм задгаа ярьдаг, чөлөөтэй сэтгэдэг. Энэ бас нөгөө хүүхдүүдийг бусдаа ойлгуулах давуу тал болоод байгаа юм л та. Тэгэхээр яг энэ маань юунд хэрэгтэй байдг вэхээр сүүлийн үед бол аливаа том бүтээлүүд бол нэг хүний бүтээл байдгүй, багаар хийсэн бүтээл байдаг шүү дээ. Тэгэхээр багаар хийж байгаа бүтээл байгаа учраас яг вэхээр нөгөө багаар ажих чадварыг нэхэд идэг нэг юм байгаад байгаа. Тэгэхээр яг энэ чадварыг мэдээж суудсан байхад хувь хүнд нь өөрт нь хэрэгтэй. Гэхдээ угаасаа багаар ажиллаж чаддгүй, бие даасан бүрэг байдалтай хүмүүс ч гэсэн зөндөөл байгаа. Тэгэхээр та бас зан чанараа тодорхойлоод би сая хэлчлээ. Та үнэхээр олон нийтэд байхаараа кайф авдаг. Олонний дунд юм ярихаараа та сэтгэл хангалуун байдаг бол тэр төрлийн л мэргэжлийг сонгох хэрэгтэй. Нэг л үг байдаг. Та ажилдаа дуртай бол ажилдаа явах гэж яардаг. Хэрвээ та ажилдаа дургүй бол ажилдаа явах гэж хэзээ ч яарахгүй. Тэгэхээр тэр чинь үгсүүхээр та мэргэжлээ буруу сонгочихжээ л гэсэн. Та хэрвээ мэргэжлээ зөв сонгоцсон байх юм бол ажилдаа явахдаа л мэргэжилтээ хийж явахдаа л баяр суурьтай л явчих хэрэгтэй байхгүй. Хэрвээ тухайн мэргэжлийг хийхдээ ямар ч баярж авах одоо баясгал авч чадахгүй, тэндээс ямар нэг мэдрэмж төрүүлж чадахгүй бол тэр мэргэжлийг сонгох ямар шаардлагагүй болж байна. Магадгүй яг төгссөн оюутнуудын хувьд ч гэсэн хэлэхэд би ч ингээ харахад мэдээллийн технологийн чиглэлээр сурчаад төгсөөд дандаа эдийн засгийн чиглэлээр сурсан маш их хүүхдүүд байдаг. Тэр юу гэсэн үгээр мэргэжлээ буруу сонгоцсон. Тэгээ яг ажил дээр гарсан өөртөө таалагдхаа болцсон. Тэгэн гут нь шинэ мэргэжлийг дахиж сурчих. Энэ өөрөө юу хийж байгаа юм бэ гэхээр 10 жилийн хүүхдүүдэд ганц хэлэхэд хайрын цаг байхгүй юу? Хайрын цаг. За яг мөнгөн дүнгийн мартын нэг 2 сая төгрөгөөр 4 жил сураад 8 сая төгрөг аав ээжийнхээ 8 сая төгрөгийг үргүү зарлаа гэж бодъё л. Гэхдээ тэрнээс илүү хамгийн чухал юм чинь цаг байгаа байхгүй. Таны нас өөрөө хязгаартай байхгүй юу? Монгол хүн чинь ерөөсө 70 л гэж байгаа шүү дээ. Тэгээ 70 жилийнх нь 20 жил нь угаасаа юу ч хийхгүй жаргасаар байгаа дууссан. Гэтэл тэндээ та бүх хийх бүтээх цагаасаа дахин сураад дахиад 4 жилийг хороогоод байна гэдэг нь өөрөө л хамгийн харамсалтай юм л ч дээ. Тийм учраас яагаад би энэ ярилцлагыг ч гэсэн та нар яагаад мэргэжлээ зөв сонгоо гэдэг чинь та цагаа яаж хамгийн оновчтойгоор зөв алдахгүй байх вэ гэдэг боломжийг л хэлчих. Түүнээс биш та цаг хамаагүй сураа төгс сонирхгүй бол хайчих, дахиад өөр мэргэжил сонго, сур төгс хайчих. Ингээ яваад ээж болно л. Гэхдээ ингэх ямар шаардлага байхгүй байхгүй. Хэллээ шүү дээ. Нас чинь 70 байхгүй хязгаарт. Тэр хязгаараа яаж хамгийн ашигтай ашиглах вэ гэж бодож итэл чинь зүгээр алдаад байх юм бол хайрын л юм болчих.